адилхан санаа бодолтой биш боловч Монголын тусгаар тогтнолыг хамтран удирдсан нөлөө бүхий цөөхөн хүмүүс байдаг тухай 1919 оны Парисын их тайвны хэлэлцээрт оролцсон Английн төлөөлөгч нарын зориулсан гарын авлага тэмдэглэсэн байгааг та бүхэн нөгөө бичлэгээс харсан баха. Тэгэхээр энэ Монголын тусгаар тогтнолыг удирдсан ноёдын хувь тавилан хэрхэн төгссөн тухай академич Чулуун 1998 онд өөрийнхөө өгүүллийг нийлүүлсэн байна. Тэгээ энэ өгүүллийг та бүхэнд хүргэе. Монголын тусгаар тогтнол ноёдын үхэл. Түүхийн шинэ нэрэн 20 дугаар зууны ихэнх болоход монголчууд өөрийн тусгаар тогтнолын төлөө нэгдэн тэмцэж эхэлсэн юм. Монголын ноёд, лам, язгууртнууд эрхт дөр тусгаар оршихгүй монголчууд бид өөрийн газар шорооныхоо эзэн байх ёстой гэсэн үдэл санааны нэгэн сэтгэлд байдалтайгаар нэгдэн тэмцсэний үр дүнд 1911 оны өвөл цагаан сараас Монгол орон харьцангуй бие даан өөртөө туурах тусгаарласнаа зарлан тунхагласан билээ. Уг түүхэн үйл явдалд биечлэн орж тэргүүлэн удирдсан Монголын нөлөө бүхий лам хар хэм бүхэн дэмжин сайшааж хамтран зүтгэсэн ч Монгол улс өөртөө тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж төрийн цоошин тогтолцоог бий болгон 5 яамыг байгуулж сайдын сэнтил хувьсгалын хэрэгт тэргүүлэн оролцсон ханд дорж цэрэн чимд чагдарч ав зэрэг ноёд тохон тавигдсны маргаашаас эхлэн хэн хэнийгээ захирах вэ гэсэн мөчөөрхөл ажиглагдах болсон. Тухайлбал дотоод хэргийг бүгд захиран шийдэх яамны тэргүүн сайд даалам цэрэн чимд бусдаа нэр хамталж дэш өргөсөн бичигт эдэл тааллыг чухал болгон нөгөө дөрвөн яамыг дотоод яамд бичиг илгээхдээ өргөн хэмээн мэдүүлж харин дотоод яамнаас бусад яамд илгээн хэмээн бичиж явбаас шүүмжлэлгүй хэмээн богд хаанд мэдүүлж ёсоор болгуулсан нь бусад сайдын дургуслыг төрүүлэх болсон юм. Энэ үед хүрээнд сууж асан ерөнхий консул Лю Багийн Бээжинд мэдгдсэн цахилгаанд хүрээний сайд нарын хооронд сүрхий зөрчил байна. Засгийн хамаг эрх мэдлийг даалам тэргүүтээ харчны хэдэн түшмэл гартаа авчээ. Хэмээн мэдгдсэн бол нийслэл хүрээнд Бурятын лам Агванд орж Владислав Котвичд бичсэн захидалтаа энд даалам дотоод хэргийн министр болоод хайсан гүн зэрэгтэй болж энэ хоёр их эрхтэй улс төрийн явдлыг тогтоож хаандаа юу айлтгсан түүгээр болж байна. Энэ нь бусад хаад ноёдын сэтгэл тун тааламжгүй юу болох нь болзошгүй гэсэн ба даалам хайсан хоёрыг ч олноор зөвлөн зохилдох хилцэх хэрэгтэй гэснийг нь үл хэрэглэн хэмээн бичцгээсэн байна. Энэ нь Монголын ноёд түшмдийн хооронд ямар нэг хэмжээгээр засаглалын төлөөх тэмцэл эхнээсээ л ажиглагдах болсныг харуулж байна. 1911-с 1919 оны хооронд 10 хүрээгүй жилийн дотор Монголын төрийг түшиж байсан томоохон улс төрийн зүтгэлтнүүд хан, таалам, ноёд тухайлбал Түшээд хаан Дашним 1912 оны 2 дугаар сард, Засагт хаан Содном Аргадан 1912 оны 7 дугаар сард, дотоод яамны дэд сайд Аргадан 1913 оны 9 дугаар сард, бүгд ерөнхийлөн захирах яамны орлогч сайд Өр Монголын харьяат Бинт Чингван Гончиг сүрэн 1914 оны 4 дугаар сарын 20-нд, Цэргийн яамны анхны сайд Эрдэнэ далайгаан Гом сүрэн 1915 оны 5 дугаар сард, дотоод яамны тэргүүн сайд Даалам Цэрэн чимэд 1914 оны 7 дугаар сард, Сангийн яамны анхны сайд Түшээд хаан Чагдарч ав 1915 оны 7 дугаар сард, ерөнхий сайд Намнан сүрэн 1919 оны 2 дугаар сард, мөн оны 7 дугаар сард ерөнхий сайд Эрдэнэ шаналт Бадамд орж зэрэг хүмүүс 27-оос 50 гаруйхан насны хооронд нэн сэжигтэйгээр амь нас нь хохирчээ. Үүнийг архивын баримт бичих тулгуурлан учир шалтгааныг нь тодруулан судлах нь 20 дугаар зууны их үеийн улс төрийн амьдралын дөв төрхийг нэгэн хэсгийн ямар нэг хэмжээгээр нэхэн тодлон гаргахад туслах нь дамжиггүй. Учир нь Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэгч ноёдын амь нас ийм амархан ахархан хугацаанд хохирсон нь түүхчдийн анхаарал бага сага төдий өртсөн ч судлаач тэхвчлэн гадаад хоёр хөршийн зүгээс хайдаг бөгөөд дотоод хүчин зүйлийн тухай анхааран судалсан багавтар. Мөн тэдгээр ноёдыг үнэхээр ямар нэг ашиг сонирхлын үүднээс амь насыг нь бүрлэггүй. Хэрв тийм бол яах гэж хэний эрх ашигын үүднээс эсвэл энэ хүмүүс эдэр залуухан 30 хэдэн наснда гинт бие барцгаав ёс чамаараа юу гэсэн олон асуулт хариу нэхэж байна. Гэхдээ бидний хувьд хэн хэнийг хорлоо гэх зэрэг асуудлыг нийгэмд бүрнээ тодруулж чадахгүй ойлгомжтой. Гэхдээ гагцгүй эдгээр хүмүүсийн нас барахынхаа өмнөх өөр хоорондын болон бусадтай харилцаж байсан байдал тэдний амь насыг нь хороох онцгой шалтгаан гарч байсан уу? Ямар үхлээр хүү? Энэ бүгд ямар үр дүнд хүргэв
гэх зэргийг олон асуудлыг тодруулахыг оролдов. Анх дөрөв 1911 онд богд явсан дамбыг хаан өргөжлөх тухай санал халахын ноёдын дунд гарахад үндсэн 2 санал байв. Бадамд орж тэргүүтээ хэсэг ноёд ихсийн дийлэнх олонх нь сүсгтэн олны дунд богдгийн нэр нөлөө ихийг харгалзан улсын хаан болгох нөгөө хэсэг тухайлбал хандд орж шарын талын даал ам цэрэнчимд нар богд явсан дамбыг бус харин түшээд хаан дашнамыг улсын хаан болгох санал гарч нэлээд зөрөлдсөний эцэст дийлэнхийн санал төдийгүй тухайн үед ард олны дунд богдын нэр нөлөө хүчтэй байсан зэрэг олон хүчин зүйлээс хамаарч богд явсан дамбыг хаан ширээнд залах болжээ. Хаан залахын ёслол дээр хаан ширээнд албан ёсоор суух ёстой дашнам бие болын төвд гаралтай явсан дамбыг бодвол их Чингис хааны угсааны дотроос хамгийн ахмад нь хэмээн өрсөлдөх санаа гарчээ. Гэтэл энэ үед дашнам дөнгөж 26 настай байсан тул ахмад гэдэг үгийг тэрээр ах насны ахмад биш ахлах тэргүүлэх байр суурьтай гэсэн үгнээс хэлсэн нь илэрхий байна. Удалгүй богд явсан дам хотогт өөрийн ордондоо өргөн залах үед буюу 1911 оны 2 дугаар сард Түшээд хаан аймгийн Түшээд хааны хошуунаас нийслэл хүрээнд ирэх үедээ гэнэт бий барсныг Түшээд хаан дашнамын биед хуваар өвчин тохиолдож им гүрэн элдвэр шавдан засуулсаар боловч итгэж чадсангүй насварлаа хэмээжээ. Энэ тухай Харбин хотноо илгэсэн Харбинский вестник сонинд Түшээд хаан цэцэг өвчнөөр өвчилж өгөв гэсэн бол Оросын академич Майский Түшээд хааныг хорлуулж өгсөн тухай нутгийнхны дунд байна. Яриа байна гэх зэргээр тухайн үедээ олон янзаар тэмдэглэжээ. Майский бол Түшээд хааныг нас барсны дараахан буюу 1919 оны орчим Эрдэнэзүү хаваар түүний хошууны нутгаар дайрахтаа дээрх мэдээг нутгийн ардуудаас сонсож тэмдэглэсэн бололтой. Энэ бүгдээс үтгэхэд дашнам нь 26 наснда чам ёсоор таалал болсон бол энэ мэт олон таамаг мэдээрээ гарах нь юу бол ямар нэгэн сэжүүр санагдсан бололтой. Түүнийг нас барсны дараа богд явсан дам хаанаас буулгасан зарлигийн бичигт зарлиг дашнам Чингиж бие өнгөрсөн нь үнэхээр хөөрхий их л нүгэлтэй тул түүний хойдын буйнд сангаас 100 лан мөнгө шагнана хэмээжээ. Юутаач Түшээд хааны үхэл нь зүгээр бус. Гэхдээ манай судлаачдын үздэг шиг Орос хятадын талаас биш харин дотоод хүчин зүйлд хамруулан үзвэл үнд илүү төвхөн лавтаа. Үүнээс ердөө 2 сарын дараа халахын 4 хааны нэг засагт хаан Содомравдан гэнэт таалал болжээ. Түүний хэрхэн таалал болсон тухай нэг сонирхолтой дуртгал тулгуурлал Гамдан дэвшлийн эдийн хан басан түүхч Эрдэнэ Пилахсны дуртгаснаар 1912 оны хавар засагт хаан таалал төгсөв. Нэг өдөр Дашчоон бил дацанд хурал хурж байсан бүх лам нарыг засагт хааны бие муудсан тул аваач ном уншилсан. Маргааш өглөө засагт хааны яриад нэгэн ламаас миний асуухад манай хаан тэнгэр болов. Богдын ордонд бараалхаж очиод тэнд хор зоогдсон юм гинэ. Тэгээд үнэний сүү уугаад тус болсонгүй нас эцэллээ гэжээ. Энд анхаарал татах нэг зүйл бол түүний өвчнийг эдгэрүүлэхийн тулд сүү иргэсэн нь гайхалтай. Өөрөөр хэлбэл хордсон байж магадгүй гэсэн үгнээс түүнд сүүний эмчилгээ хэрэглэсэн болов. Дараагийн нэг анхаарал татах хүн нь Монгол Улсын засгийн газрын орлогч сайд өвөр Монголын харьяат Бинт Чингон гонч гисүр байна. Тэрээр Монгол төрийн тусгаар тогтнолын төлөө нэгэн биеийг зориулж ажилласан нэгэн гарцаагүй мөн 1913 онд Даалам цэрэнчимдийн хамт Япон улсаас тусламж уухаар явсан бол авч тодорхой хүчин зүйлээс хамаарат бүтлгүүцсэн. Даалам цэрэнчимд ба 3 дахь хүчийн бодлого нэртэй доктор Батбаярын судалгаанд тодорхой тэмдэглэсэн байгааг сонсогч маань санаж байгаа хаа. Бинт Чингон гончиг сүрэн Монгол улсын төрийн зарим нэгэн алдаа зүйлд анхаарч шүүмжилж байсан нь хажиглагддаг. Тухайлбал нас барахынхаа өмнө Цэргийн яамны анхны сайд Эрдэнэ далайн гончиг сүрэнгийн үйл ажиллагаа сул үүнийг сайжруулан ажилуулахаар 6 зүйлээр шүүмжлэн хилцхийг богд хаанд айлтхан өргөсөн бичиг өнөөхөр архивын даансанд хадгалагдж байна. Үүнийх нь хариуд далайн гом сүрэн няцаасан хариу барьснаас хэдхэн хоногийн дараа түүнтэй заалдагч Бинт Чингон гончиг сүрэн гинт нас орсон бол тэд удалгүй Эрдэнэ далайн гом сүрэн өвчний учир таалал төгссөн нь сэжигтэй. Өвчлүүдийн нэг юм бөгөөд ямар нэгэн хөндлөнгөө итгээд тэдний харилцааны зөрчлийн өчгийг овжин ашигласан байна. Сонирхолтой нь яг энэ үед Даалам дотоодын яамны сайд цэрэнчимд баруун хязгаар тэмдэглэдэн явах үедээ одоогийн Улс аймгийн нутагт хуучин өвчин өвдөрч хөдөлсөн нь зам зуур эмчилүүлэн илаашсангүй боловч зарлигийг хүндэтгэн дагаж хэрхэвч уг хэрэгт хүрх газарт хүрэн хэмээн
хатамжлан явсаар дижээлийн хүрээний газарт буудалж эм хөрмээр шаардан шавдаж засвч хаван үүсэнж гайгүй хэмээн хүрх газарт хүрч улсын зах хязгаарыг үзэж оноосон албаа дуусгаж богд эзний туйлын таалд нийцүүлэн чадна хэмээсээр энэ сарын шинийн 7-ны дахиад цагт сайд улс төрийн албыг дуусгаж чадсангүй үнэхэрийн хайрын нулимс цувруулан дахин гэрээсгэн хэлж гинэд амьсгал татаж насан өчвөө гэсэн байна. Энэ үед түүний туслах түшмлээр ажиллаж байсан Наваа намжил даалам зэрэн чимдийг зарилгаар тохон явуулжээ. Энэмч наагураа баруун хязгаарыг тохиолох эргийг чухал болгосон хэрэг мэт боловч цаагаараа сайн оюун хааны зэрэг хар сайдууд нь улс төрийн ажил дээр ямагт алдагдлыг гаргах учир дааламаас элдэвт залруулах, ятгах, эсэргүүцэх, зөрөлдөх зэргийн нийлэмжгүй явдлаас төр зурж болов баруун хязгаарт түлхэж зайлуулахыг бодсон ажээ. Үнэхээр ч сайн оюун хаан намнан сүрэн ажээ гэж тэмдэглэсэн байна. Үнэхээр ч сайн оюун хаан намнан сүрэн даалам цэрэнжимдийн оронд багасгал зөрчил байсан. Тэрэн сайн оюун хаан ерөнхий сайд намнан сүрэн хаант Оросд 1913 онд айлчлахдаа Оросын санхүүгийн зөвлөлийг Монголд ажилуулахыг зөвшөөрсөн нь хизээнээс улс төр эдийн засгийн хувьд бие даан орших арга замыг баригч дааланд илт таалагдаагүй лавтай. Гэхдээ ерөнхий сайд намнан сүрэн хүн хороохон октоос биш гэсэн саналыг зарим эрдэмтэд хийсэн нь бий. Энэ нь ч үнний хувьтай. Харин даалгамын хөл үнэхээр с ижигтэй санагдвал өстой гадаад хүчин зүйлээс хайхан зөв. Ялангуяа тэр хаант Оростой эдийн засгийн асуудал дээр эрс сөргөлдөж байсан. Оросын төлөөлөгч Кростовец гадаадын яамны сайд Сазановт даалам Оростой ойртохыг эсэргүүцдэг. Манай хамгийн том дайсан бөгөөд биднийг Монголыг боолчлохыг ирмэлзсэн хэмээн буруутгаж байна. Түүнийг засгаас зайлуулах хэрэгтэй гэж 1912 оны эцэст мэдэгдсэн байна. Дааламын дараагийн ээлжинд тухайн үеийн нөлөө бүхий улс төрийн зүтгэлтэн Чингүн ханд орж байв. Чингүн ханд орж 1915 оны хавар шинийн 6-нд Богд хаан золхоор очсны маргааш дунд голын мөсөн дээр харамсалтайгаар бусдад хорлогдсныг архивын баримтанд мориноос унажнаас орсон гэдэг. Мөн л хааны ордон зочлсны дараа дал даллахын суманд өртсөн байна. Түүний үхлийн тухай эрдэмтэд үзэхдээ Богд Жавзан дам болон Бадамдууж нарын хамт алсан гэсэн байхад хятадын судлаачид Оросд үнэнч нохоход түүнийг алсан гэж үздэг нь магадлал багатай юм. Тухайлбал Богд хаан түүнийг нас орсныг сонсоод асар их гашуудан эмгэнэж байсан ба түүнтэй анхнаасаа хамтран тэмцэж зүтгэж явсан болохоор хорлох үндслэл бага юм. Хоёрдугаарт хандад орж бол Оросын далыг хамгийн ихээр баригч зүтгэлтний нэг. Тиймээс энэ хоёр дүгнэлт нь баталгаа багтай. Тухайн үеийн улс төрийн зүтгэлтнүүдээс ихээхэн с ижиг бүхий хороогдсон хүний нэгэн түшээд хүн сангийн хамаг хэргийг бүгд захиран шийдэх яамны сайд Чагдарж ав. Чагдарж ав нь Монгол улсын хувь заяаг шийдэх хамгийн эзэгтэй ээдрээтэй нөхцөл байдалд Орос, Хятад хоёр улстай тууштай 9 сар гаруй ЖБ-дэд тулж сөрж сөргөлдөж эвлэж зөвлөсний эцэст Монгол улс өөртөө засах эрхтэй үлдсэн нь томоохон амжилт байсан юм. Чагдарж ав Яактын хилцээрээс ирсний ердөө сарын дараа дээш өргөсөн нэгэн бичигт Шавбол Чагдарж ав миний би энэ зуны сүүл сараас эхлэн дээш хөрж амьсгалд авчдах ба хүчтэй ханиалах зэрэг өвчин тохиолдсон элдвээр шавдан засвалсаар боловч илаарших төлөвгүй. Нэнд ордон маш зовир бүхий хэвтэж буй. Өвчнийг чөлөөр шагнан олгоно хэмээн гойж чөлөө аваад 11 хоногийн дараа Чагдарж авыг өвчнийг шаардсан засвалсан боловч илаар болж чадсангүй улмаар хүндэрсээр 7 сарын 16-ны хулган цагт нэгд нас нүчжээ. Ийхүү тэргүүн сайдад бол хандд орж цэрэн чимдгомд сүрэн Чагдарж ав гончиг сүрэн болон сон маргадан дашням зэрэг хануудыг хөнөөсөн алга эцсийн сум Монгол улсын ерөнхий сайд сайн оюун хаан намнан сүрэнд тусах нь гарцаагүй болсон гэж үзэх бүрэн үндслэл байна. Намнан сүрэн хэдийгээр архивын баримтанд өвчнөөр нас эзэлсэн гэж бичсэн ч үнэн байдал тийм биш бололтой бодхол Монгол улсын төрд үлдээд байсан хамгийн нөлөө бүхий улс төрийн зүтгэлтэн энэ хүн бараг ганцаардаад байлаа. Энэ үед Монгол улсын төрийн тусгаар тогтнол оршихуй эсэршгүй гэдэг хамгийн эзэгтэй үед Хятадын эрхэнд орохыг эсэргүүцэх хамгийн гол саад болох нь намнан сүрэн байсан. Түүний учир битүүлэг байдлаар нас орсон хэргийг батлах өөр нэгэн баримт болох Бурят зооны нэгэн бичигт Богд Чингис хааны язгуур үндэсний үр маш ариун тунгалаг оюунт ерөнхий сайд сайн оюун хааныг хорлсон нь даанч өнгөргүй муу хоронд хамаг биений шарлаж хилсээр өөд болсон гэсэн ба бодоод огсом нараас 1920 онд
Коминтерны аст орнын нарийн бичгийн дарга нарын газарт өргөсөн бичигт Бээжин засгийн газрын ховдог харгис эзэлт ирэх баригчид сайн ноён хан мэдийн үнэнхүү сайдыг хороор алж арилгав гэж бичсэн 2 баримтаас үзвэл гадаад хүчин зүйлээс хамааралтай мэт байна. Эцэст нь дэмжлэхэд нэг олон өргөцсөн Монгол улсын төрийн сэтгэлтнүүдийн дунд ирэх ашиг нэр төр албан тушаалын зөрчил ямар нэг байдлаар илэрхийлсэн архивын хэрэглэгдэхүүн баримтцэлтээс тодорхой байна. Хоёрт тухайн тэргүүлэгч ноёд лам нарын хооронд гарсан эдгээр зөрчил нь гадаадын элдв хүчин болон дотоодын зүгээс олзлон ашиглагдаж улмаар тэдний амь насыг элдв нууц байдалтайгаар хорох явдал байсан бололтой. 3. Монгол төрийн тусгаар тогтнолын төлөө нэгэн биеийг зориулан хамтран тэмцэж байсан нэгэн үеийн улс төрчид маань учир бүтүүлгээр таалагдсан Монгол орны цаашлын хөв зайн нөлөөлөхгүй байж чадаагүй. Үүнийг илэрхийлэх зарим архивын баримтчүүдийн шинжлэх ухааны эргэлтэнд анх орж байгаагаараа сонирхол татаж болох юм. 4. Цаашид тухайн асуудлыг олон шинжлэх ухааны нарийн онолоор үзүүлсмаар байна. Баримтыг уйлдуулан судалбал 20 дугаар зууны үеийн Монголын улс төрийн амьдралын энэ сонин дүр зураг гаргаж чадах бөгөөд энэ бүгд нь Монгол орны ирээдүйн түүхэн сургамжийн ач холбогдолтой асуудал мөнөөс юм.